Монголчуудад үндсөөлөөрөө шашин шүтэх, эс шүтэх хэрэгтэй. Тэгвэл сүүлийн жилүүдэд гадны шашнууд олноор орж ирж, иргэдийн итгэл үнэмшилтээр дөрүүлэн хууль бус үйл ажиллагаа явуулсаар байна. Тухайлбал Солонгосоос гаралтай шин тэнгэр газар шашны урсгалаас болж гэр бүл салж цаашлаад амь нас, эд хөрөнгөөрөө хохирсоор байна. Тэдний нэг болох эмэгтэй манай редакцид ганц яриа хүргэж байна. За ээж маань ингээд 62 настай эмэгтэй байдаг. 4 жилийн өмнөөс шин тэнгэр газар гэдэг энэ шашны урсгалд ингээд явж эхэлсэн. Тэгээд анх бол гудамжинд явж байхад нь өөрийнх нь үе нэг эмэгтэй хүний хөгжлийн сургаалт сэтгэл зүй одоо юм амьдралд хэрэгтэй сургалтуудад ингээд суугаач гэж ураад тэгээд одоо түүнээс үүдэж энэ шашны урсгалд ер нь анх явж эхэлсэн. Тэгээд ээж маань бол тухайн үед ингээд тэтгэврт гараад яг нөө удаагүй байсан. Тэгээд яг энэ шин тэнгэр газар гэж шашны урсгал нь ер нь бол одоо тэтгэврт гарсан хүмүүсийг ингэж нөгөө одоо хүний хөгжлийн сургаалт те одоо та ингэж одоо тэнд очиж найз нөхөдтэй болно, хамт олонтой болно гих зэргээр ингэж нөгөө одоо тархийг нь одоо угааж одоо өөрийнхөө юм шашинд илсүүлдэг. Тэгээд хамгийн аимшигтай нөгөө нэг одоо энэ шашинд ингээд юу нэлсэн хүмүүс эцэст нь ингээд гэр бүл одоо энэ бүх зүйлээ ингэж одоо золиослдог гэж юу н хэлж болно. Олон хүний амьдралыг сүйтгэж байгаа ч гэж миний хувьд бас боддог. Одоо жишээлбэл ээж маань одоо энд ингээд элсэн цагаас эхлээл ийм одоо хуулан бичлэг хийдэг болж эхэлсэн. Тэгэд ингээд орлогынхоо одоо 20%, 10%-ийг жишээлбэл тэр сумдээ ингээд өргөл барьц болгож өгдөг. Тэгээд өдөр шөнөгүй энэ шашинда хүн илсүүлнэ гэл хүмүүс рүү өдөр шөнөгүй утсаар залгаал шүн оройч байсан хамаагүй ингээл яадаг. Би бол ингээд ээжтэйгээ хамт амьдардаг. Тэгээд ингээд бол одоо жишээлбэл ээж минь өглөө яг ажил хийдэг надтай адилхан ингээд өглөө 8 цагт гэрээс гараал явна. Орой яг би ингээл ажиллаад хараал нэг 7-8 цаг гэл орж ирэхэд яг миний араас ингээд орж ирдэг. Тэгээд одоо сүүлийн үеийн шашин бол одоо бүгд найрамдах Солонгос улс руу ажлын виз гаргана. Ажил зуучилж өгнө гэх зэрэгээр ингээд маш их хүмүүсийг ингэж илсүүлж байгаа. Тэгээд бас ингээд одоо 2 сарын 26-нд дэлхий сүрнэ гээд тэгээд одоо манай ээжээр жишээлбэл сая сүлтгүүрийн зээл ингээ авахуулаад одоо ингээ удахгүй дэлхий сүрнэ. Одоо тийм юм чинь та нараас ингээ мөнгө төгрөх хэрэггүй. Хэрвээ бурхандаа та нар ингээ өргөл барьцаа сайн өгөх юм бол юу яана? Одоо ингээ мөнх амьдарнаа тархийг угаадаг. Тэгээ сар шинийн баяр ингээ төгсөн ийм үед одоо ингээ ахмад таснуудаар ингээ тэтгэврийн зээл хийлгээд өргөл барьц өргүүлээд ингэж байгаа нь бол үнэхээр одоо үнэхээр хэцүү байна. Тэгээ хичээлээсээ нэг удаа хоцрох сүмдээ ирэхгүй бол одоо уцаар залгана. Олуулаа ингээ гэр мэш дүртэл ингээд ирсэн юм тохиолдлууд байгаа байхгүй. Тэгээ энд бас ингээд төр засгийн зүгээс ингээд анхаарч өгөөч. Үнэхээр энэ цөөхөн хэдэн монголчууд ч одоо энэ харийн шашинд ингээд илсээд бүр ингээд дарамтлуулаад өөр зээл авж өгөөд өргөл барьц өргөөд ингээд амар юм хэцүү байдалтай шүү. Бид нар бол одоо яг юм энэ шашинд илсэн ар гэрийн хүмүүс бол ингээд тэмцээд үнэхээр дэлэхгүй байгаа. Тэгэхээр яг юм төрийн бодлого чухал байна. Виз гаргана гэдэгт ингээ битгий итгэж энэ сүмд бас ингэж илсээрээ амьдралаа битгий ингэж уран тараагээрээ гэж бас би хүмүүст бас сэрэмжлүүлмээр байна. Мөн тус шашнаас болж амь насаа алдсан иргэдэж байгаа юм. Иргэн сануулбал оны өмнө амь насаа алдсан эмэгтэй хүүхдүүд хэвлэлийн багварал хийж байсан юм а. Жагаа энэ шин тэнгэр газар гэдэг нэртэй. Монголд хууль ажиллагаа явуулдаг нэр нь энэ Монгол сувд сүм гэдэг нэртэй шашны урсгал байгаа Есүсийн. Энэ болохоор өөрсдөө одоо энэ Монголд байгаа шашны сүмүүдээс шал өөр гэж өөрсдөө одоо илүү өөр гэж өөрсдөө их зарладаг ийм байгууллага байгаа. За энэ байгууллагад манай ээж 2024 оны 1 сараас эхлээд явсан. Бүр ээж маань бүр нэг ууралдаггүй байсан, худлаа ярьдаггүй байсан хүн чинь нэрсээр худлаа ярьж намайг ингэж дууддаг тий. Худлаа ярьж дууддаг. Та яагаад ингэж бурхны хүн байж худлаа яриад байгаа гэхээр манай бурхан хүний сүнсийг аврахын тулд хүнийг аврахын тулд худлаа яриач болтгоо бүр зодооч болтгоо аваад ир гэж байгаа. Тэгээс үлдээ ээжийн бүр цаанаас бүр сүүлийн нэг жил би ээжтэйгээ би бүр хүүхд шиг байха болсон баг ээж маань миний эсрэг дандаа намайг бүр сатаны сүнстэй учраас чи энд ирэхгүй. Мөн сатаны сүнстэй одоо хараал хилдэг байсан. Сатаны сүнстэй шээснүүд гэх мэт тий. Та нар сатаны сүнстэй болохоор би та нарыг аврах гэдэг. Та нар аврагдмаар байна уу? Би мөнх наслана. Би бурханд бие өгсөн. Ийм байдалтай миний ээж ингэж явсараад 2025 оны 9 сарын 16-ны өдрийн 12 цагт илтгэл тавьжсэн тэр сүм дээрээ бурхан болсон. Тэд ахмадуудын амь нас эрүүл мэнд эд хөрөнгөд хохирол учруулахаас гадна залуу гэр бүлүүдийн амьдралыг сүйтгэж байна. Энэ гаж урсгалаас болоод гэр бүлийг айгүй салж байгаа болов уу бодож байгаа. Миний өөрийн амьдралаас ярих юм бол 10 гаруй жил зөвхөн одоо энэ шашныхаа юунд өдөр болгоо яваад
Тэгээ ерөөсөө ажил хийхгүй. Тэгэхээр ч одоо амьдрал ярьж болох үү. Тэгээ эцсийн засгийн сэтгэл санааны хувьд ч айгүй хэцүү болдог учраас би бол одоо ингээд салцсан байгаа. Олон мянган гэр бүлийг ингээд одоо сахинаас нь салгаал, өөр хүүхдээс нь олдуулаад, ажил төрөлхөө болгоод, сургууль аюулгүй болгоод тэгээ нь бол би бол үндэсний аюулгүй байдалд настай залхийлж байгаа гэж харж байгаа. Хэдийгээр бид шашин шүтэх, эс шүтэх хэрэгтэй ч харин шашныг хязгаарлах бодлого хэрэгтэй байгааг дээрх жишээнүүд харуулж байна.